Мэдээ эхэлж байна. За 2 жилийн өмнө тогтоосон гамшигын бэлэн байдлын зэргийг өнөөдөр бүрэн цуцллаа. За сүүлийн хагас жилийн хугацаанд хил хаалттай үйлчилгээний газрууд цагийн хуваарьтай ажиллаж байсан юм. За тэгвэл өнөөдрөөс энэ бүх хязгаарлалтын дэгдлийг бүрэн цуцлж ингийн амжилт шилжиж байна. За жуулчд болон хөрөнгө оруулагчид Монгол улсад давтай морил гэж ерөнхий сайд Аян Эрдэнэ хэллээ. За манай улс хилээ бүрэн нээж гадны хөрөнгө оруулагчид жуулчдыг эх орондоо албан ёсоор ирэхийг урьлаа. Ингэснээр 2 жил орчим цар тахлын улмаас хүндхэн байдлаар дараад байсан эдийн засаг сэргэнэ гэж үзэж байна. За мөн ерөнхий сайд өнөөдрийн хийсэн мэдээлэлтэй гадны улсын иргэдийг манай улсад ирээд вакцинд хамрагдах боломжтой гэж онцлон хэллээ. Ингэснээр иргэн та амны хаалтаа зөөж зайгаа барьж гараа ариутгаж вакцинтай идэвхтэй хамрагдах зөвлөмжөөс бусад цар тахлын үеийн бүхий л хязгаарлалтууд өнөөдөр цоцлогдож байна гэж ойлгож болно. Монгол улсыг зорин ирэх хөрөнгө оруулагчид жуулчдын хувьд хэрэг та вакцины бүрэн тунд хамрагдсан бол Монгол улс хүлээн авахд бэлэн байна. Вакцинд магадгүй та хамрагдаж чадаагүй бол Монгол улсад хүрэлцэн ирж вакцинд хамрагдах боломж бас нээлттэй гэдгийг зарлаж байна. Эрхэм хөрөнгө оруулагч та, эрхэм хүндэт жуулч та. Монгол улсын төр захиргааны байгууллагууд, хувийн хэвшил, аялал жуулчлалын компаниуд та бүхний аюулгүй байдлыг хангаж, хүндрэл бэрхшээлгүй шуурх хүчлэгээ үзүүлж, Монгол улсад ажил төрлийн болголтон аялал жуулчлалын зорилгоор саадгүй хүрэлцэн ирэх бүхий л болцоог хангахын төлөө бид хамтдаа хичүүлэн ажиллах болно гэдгийг Монгол улсын ерөнхий сайдын хувьд төлөөлөн илэрхийлэхэд таатай байна. За ингээд өнөөдрөөс манай улсад иржилж байгаа гадаад улсын иргэд ямар нэгэн хязгаарлалт тавигдахааргүй болж байна. Харин тухайн иргэн вакцина хамрагдсан хэсгээс хамаарат шинжилгээд хамрагдаад ирж болно гэлээ.